Яа, утасныхаа цэнэгний тоогоор мод тарина гэсэн тий. Аха. Баруун урд цэмийн маань засаг даргын тамын газрын багийн ажлын албаныхан бас ирсэн байна. Миний энэ зүүн гар талд 6 дугаар багийн дарга ирсэн байна. Өглөөний мэнд. За, хойд талд 8 дугаар багийн засаг дарга байна. Тэнд 3 дугаар багийн засаг дарга, 9 дугаар баг. За, 4 дугаар багийн засаг дарга бас тэнд бор шороон дээр ингээд байж байна. Манай багийн дарга нар маань бас ажлын албанаасаа ингээд төлөөлөл болоод ирээд бүгдээрээ үйл ажиллагаанд оролцож байгаа. За, мөн одоо энэхүү үйл ажиллагааг дэмжиж Баруун урд сумын залуучуудын холбооныхон маань бас оролцож байгаа. Тэгээд залуучуудын холбоо мөн туслахаар ирсэн сурагчид бас тэнд байна. Баруун мандах бүтээгдэхүүн бас нэгэн сайхан гайхалтай үйл хэрэг цогцлон босч байна. 26 онд хийх ажлынхаа төлөвлөгөөг гаргасан байж байгаа. За, тэр төлөвлөгөөний маань нэг бол хэдүүлээ нэг залуусын төгөлтэй болъё гэдэг энэ уриалгыг дэвшүүлсэн. За, энэ уриалгад маань манай баруун урд сумын залуучуудын холбоо хамтран оролцож энэ төгөлийг одоо илүү гоё сайхан болгоё гэдэг үүднээс бид бүхэн бас хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр баруун урд сумын залуучуудын холбооны тэргүүн Ариунболд болон за нийт тэргүүлэгч та бүхэнд бас чин сэтгэлээсээ баярлалаа гэдгийг хэлмээр байна. За, дээрэс нь орчны тохижолт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх жил болгон зарласантай холбоотойгоор манай баруун урд сум дээр маш олон хэмжээний арга хэмжээнүүд одоо ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажлуудыг бид бүхэн одоо өдөр бүр амралтын өдөргүйгээр зохион байгуулж байгаа. Тэгээд энэ ажлын маань бас нэг ажил болж байна. Мөн дээрэс нь энд хүрэлцэн ирсэн бас манай Эхлэл клубын тамирчин залуучууд хүүхдүүддээ бас чин сэтгэлээсээ баярлалаа гэдгийг хэлмээр байна. За, өнөөдөр бас нэг сайхан өдөр байна. За, манай одоо бас залуучууд санал санаагаа гаргаж өнөөдөр бас энэ нэг залуусынхаа төгөлийг байгуулж болвол баяртай байна. За, энэхүү арга хэмжээнд бас баруун урд сумын засаг даргын тамгын газрын зүгээс бас дэмжлэг үзүүлж ингэж хамтарч ажиллаж байгаа. За, мөн одоо бас энэ сөрөөнд Ганхүү орлогчийн үгэнд гарлаа. Энэ жилийн бас бидний одоо гол малгай бол энэ одоо орчны тохижилт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх жил болгон зарласан байгаа. Манай одоо баруун урд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас. Тэгэхээр энэ хурлын шийдвэрийн дагуу бид нар бас ингэж томоохон ажлуудыг төлөвлөж ажиллаж байгаа. За, энэ хүрээнд бас та бүхэн маань бас ингэж санал санаачилгаа гаргаж энэ одоо сайхан төгөлийг байгуулж байгаад бол баяртай байна. Тэгээд бас энэ төгөлдөө бас та бүхнийг тариасаа гэж бас баруун урдын төсвөөс энэ дан нарсан ийм моднуудыг одоо бас та бүхэндээ нийлүүлж байгаа. Тэгэхээр энэ нарс мод маань одоо манай аймагтаа бол анхны ийм нарсан төгөл болохоор болж байгаагаараас онцлогтой. Тэгээ энэ манай одоо энэ орчин маань залуус хороол гэдэг нэртэй, залуусын гудамж гэдэг нэртэй ийм газар байгаа. Тэгэхээр энэ гудамжиндаа залуучууд маань өнөөдөр ингэж цугларч ирж бас энэ сайхан төгөлийг байгуулж байгаад бол маш их баяртай байна. Тэгээд та бүхнийхээ бас ажил амжилтанд нь амжилт хүсье. Та бүхний энэ тарьсан мод маань одоо удалгүй сүндэрлэсэн сайхан нарснууд ургаж бас хотын өн үзэмж агаар одоо бүхий л зүйлд эерэг сайхан нөлөөгөө үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Тэгээд өнөөдрийнх нь үйл ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа. За, баруун урд сумын залуучдын холбоонд баруун урд сумын засаг даргын намын газартайгаа хамтран энэ сайхан бас үйл ажиллагааг. хэрэгжүүлж байгаадаа баяртай байна. Тэгээд залуучуудаа дэмжин ажилладаг Баруун Ард сумын засаг даргын тамгын газар болон засаг даргын дэргэдэх зөвлөлийн залуучууддаа баярлалаа. Тэгээд залуучуудаа бас зал уриалгаад залуучууд маань бас сайхан мод тарьж байгаль орчноо сайхан дэмжиж ажиллах нь зүйтэй юм аа. Тэгээд залуучуудын холбоо нь бол Баруун Ард сумын залуучуудын холбоо нь бол Баруун Ард сумын залуучуудтай хамтран ажиллахад өргөж бэлэн байдаг шүү гэж хэлье. Сайхан амарсан уу? Сайхан амарсан. За, энэ чинь мод тарина гэдгийг яаж мэдээд ирсэн юм? Аа, ээж л хэлсэн. Ээж хэлсэн үү? Ээж нь цогоороо хараад л ээжсэн гэсэн тий. Тэгэл ажил эхэллээ хурал хурал гэж ирсэн гэсэн тий. Аха. Саяын чи мод тарьж байгааг ер нь хэдэн удаа харсан гэлээ. Өмнө нь ээж аавтайгаа хаана тарьсан гэлээ? Даргангад. Тэгээд өнөөдөр 40 мод тарина гэсэн чинь чиний утасны цэнэг хэд байсан гэлээ? 40. Гоё юм уу? Гоё юм. Тэгээ утасныхаа цэнэгний тоогоор мод тарина гэсэн тий. Аха. За, мод тарихаар ирсэнд баярлалаа. Надад ч гэсэн мод тарихад айгүй гоё байсан. Гоё юм уу? За, ямар мод тарина гэж мэдэх үү? Бэлэдэх үү? Нарс. Гоё байгаас тий. Гоё. Чи ингэ чанга хоо гэдэг тий. Хоо. <laughs> За, баярлалаа. За, энэ чи одоо ингээ бүр том болохоор бүр том том бол бүр багтцахгүй л шүү дээ. Тийм шүү дээ. Энд чинь ингээ том нарс тариа, жижиг нарс тариа. Тэгээ тэр нь бүр ингээл аймар өндөр ургах та тий. Тэгэл чи гэрээсээ гоё цонхоор хараад гоё явах та тий. Заримдаа ирж туслаад. Аа тийм. Чи гоё сайн харж хандж байгаарай за юу. За. Ойрхон юм чинь. За. За. За удахгүй эргээ уулзъя. За. За. Өглөө унтсан жилгээл тэрээ. Хэдэн удаа мод тарих ийм ажиллагаанд ирж байна? Энэ хоёр гурав. Тийм үү? Мод тарих гоё юу? Байж л та. Байж л та охоо. Гоё шүү. Мод тарих гоё юу?